Байна уу? За, сайн уу, дүү хүү? Сайн сайн. За, наагуур чинь нүд хужирлаад буу мялаачих. Сайхан амьтад харагдана уу? Баян ханган буян байна байна. Яашгүй. За, ах нь тэгж байгаад очъё шүү. Ахдаа хэдэн сайхан ганзга мялаачхаар амьтан хараад бэлдээд байж байгаарай. За юу. Дуртай нь ирээд танай нутгийн ан амьтдыг хөнөөгөөд газар нутгийг чинь сэндийчээд байх юм уу? Хамаагүй юу? Та арай хинэгэн ирж аврахыг алга тосон хүлээгээд байгаа юм биш үсттэй. Та төрсөн нутгийнхаа байгаль орчинг өөрөө хамгаалах учиртай байгаль хамгаалагч. Байгалийн эсрэг гэмт үйлдэл хийж байвал өөгшүүлэхгүй байцгаая. Ой ахаа. Та хэрвээ амьтны амь тасалж зугаа гаргах гэж байгаа бол манай нутагт битгий ирээрэй. Эзэн нь юмаа мэдэж эрг нь усаа хашдаг юм. Энэ чинь миний нутаг. Тийм болохоор бүгдээрээ заавал шаардлага тавьцгаая. Битгий дуугүй өнгөр. Иргэн та өөрөө итгэсэн байгаль хамгаалагч. Бид хамгаалахгүй бол хэн хамгаалах юм? Надад хамаагүй гэдэг юм бол бид хойч үедээ юу үлдээх юм бэ? Таны дуу хоолой байгалийг хамгаалж чадна.